Coffee Time нэвтрүүлэгтэй хамтаага үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ студиуд ирсэн дараагийн зочдоо та бүхэндээ танилцуулъя. M Sport үүсгэн байгуулагч. За, инх мандах мөн маркетинг, сошиал хариуцч ажилладаг инх номуулын нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний юм төргий. Өглөөний юм төргий. За, тэгэхээр бас та бүхэндээ сонирхолтой мэдээлэл хүргэхээр бас хоёр зочныг үрсэн байна. Тэгээ спортын талаар, тэгээ спорт болон бас өөр бас үзэгчтэй хэрэгтэй тэгээ энэ залуучуудад маш хэрэгтэй сонирхолтой бас зүйлүүдийг бас ярилцахаар урьсан байна. Тэгэд юуны түрүүнд бас M Sport компани одоо ямар үйл ажиллагаа явуулд юм бэ? Энэ талаар бас үзэгчтэй танилцуулахгүй. За, бүгдэнд нь өглөөний мэнд төргий. Манай M Sports application, M Sports платформ маань спортын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг газруудыг нэгтгэсэн юм платформ байгаа. 21 оны 4 сард хамгийн анх үсгэн байгуулагдаж энэ цагаас хойш өнөөдөр хүртэл 3 жил хөгжүүлэлтийн ажил хийгдсэн байна. За, бид бүхэн бол ямар чиглэл дээр ажиллаж байгаа гэхээр спорт бол ерөөсөө өдөр тутмын хүн болгоны хэрэгцээ тий шаардлага болцсон, эрүүл байх хөдөлгөөнтэй байх үндсээр болчиход байна тий. Тэгэхээр спорт сонирхогч хэрэглэгчд маань өөр тохирсон клуб сургалтын мэдээллийг нэгдсэн нэг дороос хэрхэн яаж олж авах вэ гэдэг хамгийн анхны проблем үүсдэг тий. Тэгвэл манай M Sports application-ыг татаад тэндээс спортын газруудаас сургалт клубүүдийн бүгднгийг харж хагаад тэндээс яг нөгөө тохирсон спорт төрлүүдэд олох боломжтой байдлаар хамгийн ихний нөгөө дата мэдээлэл төр суурьсан application-ыг үүсгэн байгуулсан байна. Тэгээ бас сонирхолтой юм л энэ application-аараа дамжуулаад тэгээ за бас юуны түрүүн 3 жилийн хугацаа гэдэг бас их тийм маш их хөдөлмөр орсон болов гэж бодож байна. Тэгээ энэ бас мэдээж нийгэмд хэрэгтэй зүйл хийхэд бол маш их нүр их хөдөлмөрөөр хөдөлмөрлөж ажиллаж гарч ирсэн юм зүйл байна. Тэгээд одоо энэ M Sport app руу ороод тэгээ бүтэн жилийн турш 24 гин гэдэг нэг сар биш тэгээ бүтэн жилийн турш гэдэг нь тэгээ бас одоо зарим нэг хүмүүс бас гайхалтай тэгээ бүтэн жил яаж одоо энэ 24,000-аар ямар үйлчлэгээ яаж авах юм болоо? Аа. Одоо манай M Sports application-ийг бол оролцогч нар гэж ярих нь тийм. Одоо бид нартай хамтарч гэрээ байгуулсан, хамтарч ажиллаж байгаа спорт клубүүд манд бас бидрийг дэмжиж орж ирж байгаа тийм. Спорт клуб, дэлгүүр, имлэгүүд 180 гаруй газрууд бид нартай одоо аль биесний гэрээтэй ажиллаж байна. Аа, нөгөө талдаа мэдээж хэрэг хэрэглэгч нар байж байгаа тийм. Спорт сонирхогч, эсвэл үйлчлүүлэгч нар. Аа, дунд нь бид нар зуучлалын ажлуудаа л хийж байгаа гэсэн. За, 24,000 төгрөгөөр ямар үйлчлэгээ авч болох вэ гэхээр за бүтэн жилийн туршид манай пласк хэрэглэгч болно гэсэн үг. Тэгснээрээ манай гэрээтэй газруудад нэг удаа очиж үнгүү үйлчлүүлэх боломжтой. Ингэснээрээ хүн спортын одоо өөрийн сонирхсан төрлөө тэг аль төрлөөр би хичээлүүл тууштай явах вэ гэдгээ сонгох боломжтой болж байгаа гэсэн үг. А, энэ дээр нэг судалгаа байдаг л да. 50-аас одоо өөрийнхөө тохирох спортын төрлөө олоогүй хүмүүс бол нэг 50-60% нь дахиж спортоор хичээлэхээс ингээд төгшөөдөг болдог. Тэгэхээр тэр хүмүүс чинь магадгүй нэг сарын төлбөр төлчихөл тээ яваал өө энэ болохгүй байх нөгөө сэтгэл өрлөөр ч юм уу эсвэл хүмүүсийн буруу зөвлөгөө өгч гэхүү тээ. Тэгэнгүүт л ингээд нэг хоёр удаа явангуутаа за би ер нь биш юм бэ гэд явах байлдаг. А, энэ нөгөө спортын газруудтаа бас сөрөг үр дагавар болохгүй. Яг өөрийнх нь сонгосон спортын төрөл байж хад тээ өөрт нь тохирох тээ өөр төрлөөр хичээлчээд цаашдаа нөгөө тууштай явах боломжгүй болох эрсдэлтэй. А, ингээд гутал чинь манай спорт клубуд бидэртээ хамтартай газрууд маань яг энэ юуны хүрээнд нэвтрэлтийн хүрээнд 24,000 төгрөгийн пласт хэрхэн хүрээнд. За, энэ хүмүүсийг бүгднийг нь ямарчлалсэн те хичээлүүлэх боломжоор нь хангаж өгöd. А, тэгээд тохирсон клубээ сонгочих юм бол тэр хүн чинь тууштай 1 жил, 2 жил, 3 жил тэр нөгөө байгууллага дээр үндсэн мембер нь болоо явах боломжтой бол. А, тэгээд бас бидний пласт гишүүн боснор одоо энэ саяны хийсэн 180 гаруй байгууллагууд төр хөнгөлөх боломжтой бол. За, энэ болохоор спорт клубүүд байж энэ спорт тоглоомын төвлөрч бас байгаа тийм бильярд, теннис, боулинг гэх юм уу. А, спортын бараа хувцсны дэлгүүрүүд бас байна тийм Under Armour, Adidas ч юм уу тийм. А, тэгээд спортын гэмтлийн имлгүүд байж энэ мөнгөнгөөр Alpine мэдгээ бүгд манай төр хөнгөлдөг гэдэг. А, тэгээд одоо утгагүй олимпик болно бид нар олимпик яг бүгнөрөө сууж байгаа үцхэд спорт лаунж хэрэгтэй болдог тийм. Манайх бас спорт лаунж бас хөнгөлт авах боломжтой. Нэмээд хамгийн гоё зүйл нь манай дээр одоо видео хичээлийн сантай болцсон байгаа. 7 хоног болгон шинээр ер нь видео хичээл орох төлөвлөгөөтэй нөгөө төрөл нь олон болол явах боломжтой болж байгаа. Тэгэхээр ер нь 24,000 төгрөгөөр за би өөр хичээлдгүй хүн байж болно тийм. Тэгвэл ядаж гэрте очиод хүүхдүүдтэй видео хичээл үзүүлэх боломжтой. Шооны, шатрын ч юм уу. Өөрөө за хоол зүн зөвлөгөө тийм эсвэл гинтлийн зөвлөгөө видео хичээлүүд бол манай дээр орцсон явж байгаа. Ингээд анхан шат, дунд шат тийм тэрнээс бүгд л
спорт хийж байгаа гэсэн. Тэгэхээр бүх төрлийн хичээл гэсэн үг тий. Тий, одоо бол манай дээр нэг спортын хичээл үү? Тий, спортын онлайн. Онлайнаар үзэж болох боломжтой хичээлүүдийг ерөнхийдөө оруулж байгаа. Удахгүй бид нар нөгөө юунууд оруулаад ирэх гэсэн үг. Одоо зөвлөхүүдэд оруулж ирээд явах гэсэн үг. Тэдгээр нь одоо тамирчдын зөвлөхөө ч юм уу тий. Залуу одоо жоохон дөнгөж хичээлж байгаа 10, 11, 12 хүүхдүүд чинь бас тэр тамирчдын юунаас зөвлөгөө авч яаж мотивац авч яаж тууштай хичээлэх тий. Хизээ яаж шантарж яах гэдгийг бас зөвлөгөөр аваад байх боломжтой болсон. Маш гоё одоо юу гэдэг зөв одоо тий юу гэдэг нэг цаг зава зөв ашигтай өнгөрүүлэх бас нэг тийм нөхцөлийг бас бий болгож байгаа юм гэж бодож байна л да. Тий найз нөхдөрөө юу гэдэг амралтын өдөр бас нэг нөгөө iPad татчаал тий өөрсдөө одоо ийшээ явах уу тийшээ явах уу гэдэг юм уу тий нэг юм спортын гоё зал очоод нэг билиар тоглох ч юм уу юу теннис тоглох ч юм уу тий зөв цаг зава зарцуулах юм сайхан аппликейшн гэж ойлгож байна л да. Тэгээд залуучууд маань гэсэн тий цаг заваас зөв өнгөрүүлэх юм гоё одоо боломж олж ин бас хайгаад айгүй хэцүү байдаг л да. Тийм юм бодож байдаг тий хаашаа очих уу за тэнд байдгийн энд байдгийн гэл ингээл тий нөгөөхөө хайж олох гээд хэцүү байдаг. Нийт ороос одоо бүгдийг олж аваад өөрөө сонголтоо өгье тий за энд очиад үзээч гэдэг юм. Үнэнх нь бас арай илүү одоо хэрэглэгчдэд үйлчлүүлэгчдэд хялбар юм болсон болов гэж бодож байна л да. Тэгээд бас түүнийгээ дагаад хүмүүс яг түрүүн таны хэлдгээр тийм нэг спортоор хичээлнэ гээл тийм турна гээл яаг юм гээл ингээд явдаг. Тэрийгээ бас яг ингээд өөрийнхөө биед тохирсон одоо яг спортоо сонгож чаддгүй ч юм уу тэрнээсээ болоод эсвэл нэг найз нөхдийнхөө сэтгэл хөдлөлөөр хоёулаа хамт явъя гэж хаад хайдаг мөнгөө төлдөг тийм мэдээж тэр чинь нэг доороо хайж бас нэг 150 сая төгрөг байдаг ш нэг тийм явах. Тэгэхээр чинь тэр хайрын мөнгөө ингээд бас байхгүй болох чинь өөрөө залхуураад байдаг тий өө хайрын мөнгө гэдэг нэг хүчээр ингэдэг нэг юм гарч байдаг л дээ ер нь тэр бол түгээмэл байдаг. Энийг бас өөрчлөх юм бас боломж байна л дээ тий. Яг нөгөө нэг залуусын хувьд одоо нөгөө нэг яг коронавигийн дараа тэгээд дэлхийн хүмүүс ч айгүй нөгөө технологи руу шилжиж байгаа штеп бүх юм захиалгаар авчдаг гэх мэт л. Аа тэгээд яг залуус одоо залуусч гэлтгүү бүх хүмүүс айгүй ажил хэрэгч өглөө гараад гэр ажил хоёрын хооронд баг хоёрхон локейшн дээр явцдаг. Тэнгүүд гэртегээ ойрхон клуб байдгаа мэдгүй. Аа тэгээ хот дотор яг миний сонирхлын ямар ямар спортын клубүүд байдгаа бас мэдтгүү. Аа тэгээ бас чөлөө цагаа хаана өнгөрөх бас мэдтгүү байхгүй юу? Тэгэл ерөөсөө нөгөө нэг сошиал фейсбુક инстаграм дээр тий гоё чөлөө цагаа найзуудаараа өнгөрөх газар хаана юм гэж хайгаал бэжэдэг ч юм уу. Тэмүүд тэрэг ерөөсөө манай аппликейшн шийдэд өгч байгаа байхгүй юу. Манай гэрэд 100 200 гаруй клубээс гадна 500 гаруй төрлийн яг нөгөө спорт бүхэл төрлийн клубууд манай дээр мэдээлэл нь бэжэдэг. Тэгэхээр ерөөсөө им спорт аппликейшн руу ороод өөрийнхөө гэртээ ойрхон эсвэл одоо бүхэл хүмүүст асуудал байгаа шүү дээ тий. Яг миний спорт нь болохгүй нь эсвэл төлбөр мөнгө нь эсвэл таатай одоо орчин байна уу гэдэг ч юм уу тэр бүгдийг хайгаад үзээд олох боломжтой айгу тийм шинжлэл болж өгöd байгаа юм. Маш гоё. Таарийг бас харж байгаа спортын хүмүүс үү эсвэл спорт сонирхдаг хүмүүс үү бас ер нь манай яг ажлынхан бол бүгдээрээ айгу спортод хайртай, спортод дуртай хүмүүс байгаа даа. Бүгдээрээ айгу залуу хүмүүс бол. Төрөнд асуусан ш нь нэг 3 жил их хугацаа гэдэг тийм. Би бол хүүхдтэй хасаа спортоор сонирхдаг хичээлдэг ер нь их олон төрлийн спорт сонирхж байсан. Тэгээ миний үндсэн мэрэгчлээ шал өөрөлтөө эдийн засгийн хуульч хэрэгцээч мэрэгчлээ байхгүй. Багсаггүй салбарт ажиллаж байсан. Тэгээ гоот нэг маш их дуртай. Тэгээд нөгөө энэ спортын салбар дээр асуудлууд нь хаана байгаа гэдгийг судалгаануудын уншсан. Тэгээд өөрөө бас дотор нь байсан учраас бас асуудлуудыг харж байгаа. Тэгээд нөгөө дуртай юм хийж байгаа учраас яг энэ 3 жилийн стартапуудад тохиолддог бүхэл зовлонгуудыг давтууллаа. Одоо татварын асуудлууд байна. Энэ бол манагч 23 улаа ажилладаг тийм. Энэ олон хүний цалин мөнгө хөлсөс авахгүйлаа. Тэгээд төрөөсөө зарлаа авахгүйлаа. Тог цэглэх ингээд тэгээ дээр татвар матвар гэдэг. Тэгээ шантрах уу байсан. Гэтэе нөгөө дуртай юм хийж байгаа. Манай залуучууд ч гэсэн өөрсдөө энэ амар их дуртай. Ард нь гараа шүгэж яг 3 жил суцгалаа. Манай энэ дүүгээ үүтэл яг анх төсөл ихснээс хойш 3 жил цуг байгаа тийм хөт. Маркетинг, сошиаллыг тэгээ яг хариуцаа. Бас нэвтрүүлэг хөтлөдөг тийм. Яг нөгөө спортыг таниулах, спортыг хүмүүст сурталчлах үрэнд бисвэстэй самдарч байгаа спорт кафе гэдэг ер нь 70 төрлийн контент хийдэг. Тэгээд илүү залуу үе болон ер нь бүхэл хүмүүст нөгөө нэг хөдөлгөн завлах хийж ах хэвээр одоо бүгд л яг офис дээр суугаад ажилладаг болсон. Тэгээд хөдөлгөн маш чухал учраас
илүү спортыг таньж мэдээд яг өөртөө хэрэгтэй спорт олоосай гэдэг зорилгоор ер нь контентуудаа хийдэг. Тэгээ АП одоо АП ингээд бүрэн одоо яг хөгжөө тэг 3 жилийн хугацаанд хөгжөөд дууссан. Тэгээд тэн дээр ингээд дахиад одоо юу гэдэг хөгжүүлэлт явах уу? Яг ингээд ямар одоо ирээдүйн зорилго бас байгаа шүү дээ тэр талараас. Хөгжүүлэлт бол ерөөсөө зогсохгүй л дээ. Одоо бид нар чинь ингээд урт хугацааны за богино хугацааны болон дунд хугацааны урт хугацааны ер нь төлөвлөгөөнийхөө дагуу л хийж байгаа гэсэн. Жаахан хоцорсон. Гэхдээ ер нь одоо бол дунд хугацааны төлөвлөлт рүүгээ орцсон. Байнгын хөгжүүлэлт хийгдэн. Он гарснаас хойш нэлээд том хөгжүүлэлт юу хийгдсэн бэ гэхээр заавал нөгөө ап газрууд биш те. Одоо түрүүн хэлсэнчлээ ерөөсөө спорт хичээлдэггүй. Бүр ер нь хичээлдэггүй хүмүүс байгаа шүү дээ. Гэтэ үздэг сонирхдаг. Тэр хүмүүстэй зориулаад бид нар тэмцээн цэсээ ер нь бол сая 24 оны 1 сараас нээсэн. Энэ нь болохоор нөгөө Монголд болж байгаа дотоодод болж байгаа тэмцээнүүдийг шууд нөгөө шууд дамжуултууд тэр болгон байдаггүй тийм шууд дамжуултын зардал маш өндөр гэдэг. Гэхдээ тэнд орж байгаа дэржиг ч юм уу, дулмаг ч юм уу нөгөө ямар яаж байгаа бол ийж байгаа гэж харах гэж байгаа бол манай сайтын тэмцээний зэсэн дээр real time явах боломжтой болж байгаа гэсэн. Одоо бид нар яг онгорсноос хойш нэг 3 4 тэмцээн аваад туршилтаа хийгээд ямар ч асуудалгүй хөгжөөд явчихж байгаа. Одоо нөгөө саг сонирхдаг хүмүүс чинь NBA.com ч юм уу ESPN.com-ос нөгөө статын хараал, бокс скорын хараал те тоглогчдрын хоног хардаг бол манай им спортын тэмцээний зэсэн дээрээс дотоодод болж байгаа тэмцээнүүдийн нөгөө одоо саксны баг байлаа гэхэд дотор нь ямар статтай явж байгаа гэдгийг шууд харах боломжтой. А энэ бол яг өнгөрсөн хугацаанд Монгол байсныг үйл нөгөө тоглолт дуусны дараа нөгөө энэ зургаар нөгөө бокс скор үр дүн гэдгийг харагддаг байсан бол манайх одоо ингээд 1-р үеийн тэтгэх минутанд ийм бивч ин тэм бивч гэдгийг нийтлээд явчихж байгаа гэсэн. Цаашдаа бол хөгжүүлэлт бол маш их төлөвлөгдөлтэй байгаа. Одоо хувийн тренер гэдэг нэг асуудал байна тий. Одоо жим дээр бол дэлгэрсэн. Жим дээр бол маш их тренертэй. А гэтэл эн чинь маш олон спортын төрөл байгаа шүү дээ. 110 холбоо байж нэг төвтэй үйл ажиллагаа бол 40 гаруй холбооны спортын төрлүүд гэж байна. А тэндээс бид нар тренер зэсээ бол одоо энэ зундаа багтаага 7 сар 8 сарда нэвтрүүлнэ. Ингээд хувийн тренерийг одоо шатрын тренер гэж боддог тийм. Онлайнаар авч болно, гэрээр авч болно. А эсвэл клуб дээр нь очиод ганцаарчсан сургалтаа авч болно. Тэнгүүд л нөгөө замын төгсрөл мөрөгчлөө ачаал болон гот хүмүүс за хүүхдээ спортоор хичээлүүлмээр энэ оюуны спорт ч маш их чухал тийм гутал нь манай тренер л ороод видео онлайнаар үзчихэж байгаа бол онлайныг сонгоод тренерээ авч болно эсвэл гэрээрээ тийм ингээд туслаад хэрэгтэй ингээд бүх төрлийн спортууд дээр хувийн тренерийн үйлчилгээ нэвтрүүлэх гэж байгаа. А холбоодууд энэ Виндемер спортын газар нутгаа бас хамтын ажиллагаатай байгаа. Ер нь уулзаад бүгдтэй нь бол бичнээ танилцууд болцгоодсон байгаа. Тэгэн гутал нь тамирчдад байгаа асуудлыг шийдэх юм үндсэн дээр бид нар бас спонсор зэсгүүдтэй ч гэсэн ер нь бол бэлтгэл ажилтаа явьж байгаа. Одоо сакс бол амар үзэгчтэй болсон шүү дээ. Үндэсний супер лиг гээл тий хэдэн зуун мянган хүү үзэж шүү дээ. Харцангуй одоо манай Монголын одоо багаар ажиллах спортууд гэсэндээ маш ихээр хөгжсөн байгаа. Тэгээ хөгжихийн хэрэгээр тэр спортыг сонирхдаг фэнүүд нь бүр их болсон байгаа. Тэгээ бас яг очиж үзэхээс гадна бас мэдээж үзэж чадхгүйнүүд нь аппликейшнэр дамжуулаад ер нь бол байнгын мэдээлэлтэй байна гэсэн үг шүү дээ тий. Тийм манай апп дээр тэмцээн зэсгээд яг апп дээр орцсон байгаа. Тэн дээр дарахад л дотоодын тэмцээнүүд ер нь орно. Одоо бид нар холбоодуудтай ихнээсээ гэрээ хийгдээ явж байгаа. Холбоодуудаас дотоодод болох тэмцээн уралдааны хуваарь авчна. Монголчуудын гадаадад орох тэмцээн уралдааны хуваарь аваад тэднийг бүгдийг нь оруулчихад яг үр дүнгуудын шууд хэлтэйм явах боломжтой гэсэн үг. Ер нь хэрэглэгчд маань одоо юу гэдэг үйлчлүүлэгчд ийм янз бүрийн аппликейшн одоо айгүйх ер нь болоод байгаа шүү дээ тийм хайрцангуй одоо энэ утсаараа бүх юмыг хэрэглэж сурж байгаа тийм тэрэн дээр одоо юу гэдэг энэ аппликейшнүүдийг айгүй сайн ашиглаж сурчих юм бол тийм маш олон давуу талууд үүдэг тийм одоо юу гэдэг хөнгөлттэй зүйл айгүй олон газар хөнгөлт авах боломж үүдгийг мэдхгүй яваад байдаг тийм тэрэн дээр одоо спортын жишээлбэл одоо ганцхан спортыг сонирхоод биш тийм спортын дэлгүүрүүдтэй хүртэлтэй одоо хөнгөлттэй үйлчлүүлэх боломж байгаа. Энэ нь өөрөө бас хэрэглэгчдэд илүү их одоо юу гэдэг ойрхон давуу талыг өгж байгаа юм сайхан одоо ажил ээ л та тийм тэгээд цаашдаа ч гэсэндээ бүр өшөө илүү их одоо зүйлүүдийг хөгжүүлээд явах болов гэж бодсон. Ингээд үйлчлүүлэгчд маань ч гэсэндээ бас яг одоо ийм спорт гэх тийм үзэгчд маань бас аппликейшнийг бас татаад үзээрэй тийм ямар хөө байдгийг тэрэн дотор одоо яг юу байдгийг миний хувьд бол маш сонирхолтой санагдаж байна. Хүүхдүүдэд ч гэсэндээ хэрэгтэй юм болов гэж бодсон л та тийм. Тэнд дотроос бас өөрийнхөө хэрэгтэй сонирхолтой юмнуудаа сонгож үзээд бас зөв цаг зарцуулах тийм ялангуяа 10 жилийн хүүхдүүд тийм хоорондоо бас ингэж
цагийг зөв өнгөрөх юм бас боломж гарах юм болов уу гэж бодож байна. Одоо видео хичээл гэл анх манах ч 22 оны тийм нэг ч нүү бэлтгэл ажлын хүрээнд видео сонгоо бүрдүүлэл манай багш нар ч гэсэн нэлээд одоо бид нарт тэтгэл хүлээж байгаа. А тестэлж үзлээ би ч хоёр хүүхдтэй. Манай хоёр хүүхд нөгөө Rubik Show сурыг гэлдэгдэг байсан. Тэгэхээр нөгөө Rubik Show-ны хичээлүүд манай мигмар дорж багш оролдог байхгүй. Тэгээ яг тэр хоёртойгоо цуг үзлээ. Нэг 3-4 хоног үзээд том нь эвлүүлээ сурцсан. Бага нэг 7 хоног видео хичээл үзээд яг гэрте Rubik Show хичээл нөгөө эвлүүлээ сурчиж байгаа байхгүй. Тэгэхээр бас үр дүн бас байгаа гэсэн. Видео хичээлүүд дээр бид нар аль болох нөгөө юм сайн гэхүүтэй тийм багш нар та ажиллаж байгаа гэсэн. Мэдээж нэг алсаас харилцаж байгаа учраас хүүхдүүд аягүйсаа ойлгомжтойгоор бас тийм хүмүүст ойлгомжтойгоор ойлгуулах тийм байх шаардлагатай байна. Тэгээд за хүүхдүүдэд ч гэсэн тийм маш их хэрэгтэй. Тэгээд одоо том хүмүүст бол мэдээж цаг зава бид нар чинь ингээл ажил гэр гэдэг нь тийм нэг ашигтай цагийг яг одоо өнгөрүүлж мэдхгүй байл та. Эсвэл түрүүний хэлдгээр нөгөө хаана яг гэрийнхээ ойрхон байдгийг мэдхгүй тий халуур хайгаал эсвэл нэг тэнд гой газар байд юм бэлээ гэхээр хитэн цаг төгсөрч очивол тий ингээд өдрийнхөө одоо юу тий ашигтай өнгөрүүлэх цагаа барж идэг тий тэрэн дээр бас яг ингээд дунд нь ингээд ажиллаж өгч юм л та тий маш гой үйлчлүүлэгч одоо тэр үйлчлэгээний газар хоёрын хоорондох нь одоо дундын яг үйлчлэгээ хийж өгч тий энэ бол одоо хүн болгон бүр ингээд амьдрахад маш хялбар болж байна л та тий Одоо нөгөө ажиллаулаад ах юм. Хямдрал гэж ярихаар одоо бүр хаа сайг үнэ хямдрал гэхэр хүн тэнд итгэхээ байчаад байгаа тийм нэг үг хэлэхэд. А манай дээр энэ спортоор үйлчлэгч байгаа газрууд хямдрал зорилж байгаагийн цааш шалтгаан бол энэ хүмүүсийг эрүүл байлгахад дэмжлэг үзүүлж байгаа газрууд байхгүй юу? Ер нь л яг үндсэн үнээсээ л хямдардаг. А тэгээд яагаад ингэж хямдрал зорилаад байгаагийн цааш шалтгаан чинь одоо тэр хүмүүст хэрэглэгч л хэрэгтэй байхгүй юу? Тэг. За хэрэглэгч хэрэгтэй. Тэгвэл за Facebook дээр нэг бүүстэй нэг пост хийгээ бүүслэе гэж үү гэдэг нь $5 гэдэг юм $10 бүүслэе 30 хоногтээс $300 гэдэг чинь сая гарна төр. Тэгээд тэр нь Facebook гэж бас хүн ажилуулна. Нөгөө пэйж нь хүн ажилуулна. Итгэвчтэй байхын тулд маш их зарлагаар. Тэрний оронд манай дээр мэдээлэл байгаад бид нар энэ хүмүүстэй нэг л хүсэл тавьдаг байхгүй юу? Энэ хүмүүсийг спортоор хичээлэх боломжийг хангаад хөнгөлөлт урамшууллын юм холбож өгөөч л гэдэг анханасаа бид нар тийм хүсэлтэй байсан. Тэрийг дэмжиж байгаа. А тэгвэл хүмүүс тэр олон нөгөө Facebook-д зарж байгаа мөнгийг төлөхгүй байж болохгүй юу? А манад мэдээлэл байршууллаа. Манай аппликейшнийг маш олон хүн хэрэглэгч болчлоо. Тэгэх юм бол тэрүүгээр дамжаад үйлчлүүлэгч нь болчихно гэсэн. А тэгвэл энэ чинь аль аль талдаа ашигтай. Хэрэглэгч маш бага мөнгөөр маш олон хөнгөл тавьж болж байна. А зөрүүлэлт нөгөө гишүүн байгууллагууд маань дамжаад маш олон хэрэглэгчтэй болж болж байна. А гэхдээ энэ нөгөө тууштай хичээлэх боломжит тийм газар доолвол маш урт хугацаанд хичээлэх боломжтой. Монголчуудын нэг юу байгаад байгаа байхгүй одоо ийм зөв дадалт суралцах хугацаа. Ер нь бол гадны орнуудад бол нэг сар гэдэг хугацаа байдаг тийм хэвшгийн тулд манайхан бол нэг 3 сар явж ийж ямар нэг юм хэвштийн гинэ амьдралын хэм маягтай. Тэр хугацаанд маш гоё тууштай байх хэрэгтэй болчиход байна. А тэрийг бүрдүүлэхийн тулд эн зөв газруудыг холбож өгч дээ тийм энэ газруудаас нь хөнгөлт урамшууллаа өгч болж дээ ганц клуб гэдэгх нь одоо тэр хүн чинь спортер хичээл гэж бол гутлаас ахгуулаад тийм спортын хувцсаас ахгуулаад тэдэр нь байж гин бид нар гол нь зөв явуулах гэдэг хүмүүс спортер хичээлэхэд бол ямар ч л өс ирсэн шинжилгээ мэдлэгийг өгч гэсэн таахгүй надад юу илүү дутвэ тэгвэл манай дээр лаборатори байж гин очоод эхлээ өгч хөнгөлт өнөр үг Тэгээ өөрт ямар эрс бодис дутуу байна ямар спортер хичээлүүлээ болохоор энэ тэрнийгээ шийдэж тэгээ газрууд дээр очиод орч. Тэгээ тэрэнд хэрэгтэй хувцсанараа авчна. Ингээл ер нь аль болох бүгдийн нэг дороос авах боломж ийм л өгч байгаа гэсэн. Бид нар чинь за би хаа хөшөөдэй за дасгал хийх юм байна л гэлтэй. За фитнест явна эсвэл йогт явна ч гэдэг юм уу. Тэгээ явж ирсэн нэгэнт тэгээ за за хувцсан байхгүй. Нөгөө шалтгаалтай тийм үний нэг хувцсан байхгүй хэсэг байдаг тийм хувцаахгүй юм чи явждахгүй байна ч гэдэг юм нөгөө өөртөө тохирсон бас хувцаа сонгож чадахгүй шүү яг одоо дэлгүүрт ороод хайгаад явах бас хэцүү тийм тэрийг бас шийдээд өгч байна. Дээрээс нь маш гоё санагдлаа тийм нөгөө яг бизнесийн зарчим тийм нөгөө вин вин гэдэг зарчим биш тийм гурван тал гуруулаа яг одоо ашигтайгаар ажиллах тийм эн чин маш гоё одоо юу гэж хөгжил гэж бодож байна л да Монголын одоо юу гэж бүх одоо бизнесийн салбар ч юм уу те энэ бүх салбарууд бас нэгдэж юм гоё те одоо нэгдсэн югаар одоо бас хөгжиж байна л да те бизнесээ хөгжүүлж байна хоорондоо бас хамтарч ажиллаж чадж байна гэдгээр бас давуу талтай юм шиг санагдлаа л да тэгээд
та бүхний гэсэндээ энэ их ажил бол бүр гоё цаашаа явах болов гэж бодож байна. Өшөө илүү их дэлгэрээсээ гэж. Тэгээд яг одоо нөгөө нэг 4 сарын 29-ноос 5 сарын дуустал яг бид нар нөгөө илүү яг шинэ хэрэглэгчтэй зориулаад хямдрал зарлсан маа 24,000 жилийн эрх одоо авах хэрэгтэй байгаа. Тэгээд бүгдээрээ хэрэглээд үжигсэн туршаад үзээрэй тэгээд гэж уриалмаар байна. Тэгээд яг одоо жилийн хугацаанд хүнд угаасаа тодорхой хэмжээний хэрэгцээ гардаг штэ. Одоо бас нэг судалгаа хийдэг хүн ер нь аль үлрэлтэй заавал дор хаяж 1-2 удаа ямарваа нэг юмар одоо ингээ хичээлд үзэх юм эсвэл хуцунраа солих ч юм уу заавал нэг юм хэрэгцээ гарч яадаг гэдэг ч байгаа байхгүй юу. Тэгэхээр жилийн хугацаанд хэрэгцээ гарна. А бид нар гоё хөнгөлтийг нь үгүй бид нар та нарт одоо спорт хийж олох яг ингээ түлхэт болоод үгүй та нар тэгээд ороод үзэрэй гэж бас уриалмаар байна. Тий бас 24,000 бол бас урамшууллын хугацаа юм биш үү? Тэгэхээр бас үзэгчд маань бас яг энэ хугацаанд бас урамшуулт бас хамрагдвал бас илүү их давуу талтай юм биш үү? Мэдээж хэрэг энэ үйл ажиллагаа яг хэвийн байдлаа ороод ирвэл бас үнийн өөрчлөлт гарах нь шүү, тий? Гэтэ манах ер нь бол нөгөө төр нь хэсэн нэг тийм өндөр үнийн бодлого бол барихгүй. Маш олон хүнд маш бага үнээр л ажиллах боломжийг бүрдүүлж ажиллаж байгаа. Цаашдаа ч гэсэн одоо бид нар яг ийм талаас Game Sports платформынхаа Plus гişүүдэд зориулсан маш олон үйлчлэгнүүдийг төлөвлөсөн ажиллаж байгаа. Энэ дунд бол бид нэм Sports Club-ыг үүсгэн байгуулан тэнд манай гişүүд ер нь байнгын орж өнгөө гэж хэлээ цагаараа байжих боломжтой. Тэнд тоглоомуд байж гин. А нэг юм кино театрын хэсэгтээ тэнд гоё гоё спортын кинонууд гарч идэг юм сургалтын хэсэгтээ тэнд манай нөгөө хоол зөө үеж хичээлийн багш нар 7 хоног сард ингээд үйлшэттэйгээр гişүүдтэйгээ уулзаж зөвлөгөө өгч үйд. Тэгээ бодох нь одоо магадгүй за нэг жилийн урамч нэг бид нар дийтэл нэг 50-60,000-аас ч юм уу 70,000-аас итгүүлэхгүй барих бодлоо. Тэгвэл 70,000 төгрөг төлөөд хөнгөлт мөнгөлт авахаас гадна манад төв дээр ирээд те тоглоом тоглоож хөлөө цаг өнгөрөөгөөд ингээ явах нэлийн том тийм entertainment төвийг барих бодлоо. Ер нь бол төлөвлөлтсөн явж байгаа. Тэгэхээр нөгөө одоо үзэж байгаа үзэгчтэй хандаад хэлэхэд ийм спорттай хамт байгаа те бидний бас залуучуудын хүсч тэмүүлж явж байгаа энэ спорт чинь цаана маш гоё эрэг байдаг те. Тэгэхээр олон үний дэмжлэгээр бид нар юу хийж болох вэ? Цааштайгаа зорж ажиллаж байгаа гэсэн үг. Аа тэгээ эргээгээ нөгөө таны төрөнд хэлдэг. Вин л байж оролцогч талууд л өөрсдөө хин нэг нь л илүү ашигтай гараал ирэх юм бол тэр чинь өөрөө маш боломжгүй болох байхгүй цааштай үйл ажиллагаа болох. Бид нар ч гэсэн бүх юмаа төлөвлөхдөө л бодоод байгаа. За энэ оролцогч тийм энэ дээр ийм ийм оролцогч нар байна. Тэгвэл аль алиндаа ямар ямар үр ашигтай байх вэ? Тэгээ юу юуг л нөгөө клубүүд эсвэл та нар өнгөлтөг гэдэг үл тедэрт бас нэгдэлтэй хэцүү аа. Тэгвэл бид нар маш олон хэрэглэгчтэй байгаа. Тэдрээс ямар нэгэн байдлаар дата мэдээлэл байршуулах дүн төлбөр авахгүйгээр манайх энэ онлайнаар хүртэл нөгөө сургалт мургалтаа төлбөр төлөөд шууд гişүүн болох боломжтой байхгүй юу? Тэгвэл тэдэрт өнгөлт өгснөхийн төлөө бид нар эргээгээд үнэн ч хэрэглэгчийн олохын тулд хүмүүс рүү ингээд зөв зөв контентуудаар ханддаг. Одоо манай их номлон BK2 маань UBS-тэй хамтраад нэг спорт кафе контент. Тэр контентын зорилго чинь одоо бараг 60-70 дугаар хийгдсэн байна. Төрөл бүрийн спортуудаар хичээлж үзээд энэ спортын давуу тал нь ийм ингэдэг те энэ спортоор хичээснээр ийм үр дагавар те ямар үр өгөөч те байх уу гэдгийг 60-70 төрлийн спортоор бид нар хийсэн контент зүйл байх. Төрөл бүрийн спортуудаар гэсэн. Тийм маш гоё одоо юу гэдэг боломж хүмүүст одоо ойрхон те заавал ингэдэг хайж олоод авахгүй тий ганцхан аппликейшнэр бас бүх зүйлийг шийдэж болохоор дээр нь эерэг тий эрүүл байх юм сайхан боломжийг олгож ин үзэгчд манаас энэ M Sport гэдэг аппийг бас татаад бас сонирхоод үзэрээ дотор нь юу юу байдгийг тий маш олон зүйлийг хүүхдүүдтэйгээ гэр бүлээрээ бүр ингээд ашиглаад хэрэглэх боломжтой юм сайхан зүйл байт юм шүү. Тэгээд хоёртаа бас цаашдынхаа ажилтнаа амжилт хүсье. Маш гоё залуулаг эерэг тий юм эрүүл юм сайхан зүйлийг түгээж аваад маш их баярлаа. Цаашдаа ч гэсэндээ өшөө илүү зүйлийг хийгээрэй гэж хүснээ. Баярлаа. За ингээ баярлаа үзэгчдээ өнөөдрийн зочид маань бас M Sport үүсгэн байгуулагч Инх Мандах болон за маркетинг сошиал хариуцсан Инх Номлоноор ярилцлага өрнүүллээ. Та бүхэнд бас таалагдсан болов уу гэж бодож байна. Үргэлжлүүлээ. Юбис лист байгаа хамтаараа.